Хоёрын хорио оны Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд Нийслэлийн Монгодардын намын хороноос төшүүлсэн мөрийн хөтөлбөр Улаанбаатар хотыг таагүй хотлох зорилт төшүүлжээ. Энэ бол шинэ Улаанбаатарыг цогцлох, шинэ төлөвлөлт, шинэ санаачилгын эхлэл байхуул. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн 11-р тойрог сонгон хайрхан дүрэлт Монгодардын намаас нэр дэвшигч Жигжит сүрэнгийн Сандаг сүрэн. Миний би сонгоныхын дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хоолд 2 удаа сонгогдож өнгөрсөн 4 жилд дүүргийнхаа засаг даргаар ажиллалаа. Энэ хугацаанд манай банк хамт олон дүүргийн юм толгомцсон том том асуудлуудыг шийдвэрлэж чадсан. Харин өнөөдөр ирэх 4 жилийн нийслэлийн хөгжлийн асуудлыг ярих цаг болжээ. Нийслэлийн иргэн бүрийн толгомдож байгаа асуудлууд ижлэхэн байна. Агаарын бохирдол, түгжрэл, нийтийн тээвэр, ерөнхий боловсролын сургуулиудын чанар, гэр бүл, хүүхдүүдийн юм толгомдож байгаа олон асуудлууд нийслэлийн иргэн бүрийн юм мөн адилхан толгомж байна. Энэ асуудлуудыг ирэх 4 жилд шийдэхэд миний би хамтран оролцож үүнд өөрийн хувь нэмрээ оруулахыг хүссэн учраас нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлд сонгогдохоор зориг шалгуулж ингэж ажиллаж байгаа юм аа. За, миний би Монгол Улсын их сургуулийн хууль зүйн сургууль болон Америкийн нэгдсэн улсад хуулийн болон олон улсын бизнесийн удирдлагын зэргээр тэгээр төгссөн хуульч олон улсын бизнесийн удирдлагын магистр зэрэгтэй хүн байгаа. За, сургуулаа төгсөөд бол 10 гаруй жил хувийн хөшөлт болон төрийн байгууллагуудад ажиллалаа. Үүн дотор бол үндэсний хөгжлийн газар болон засгийн газрын түвшний байгууллагууд, төрийн өмчит компаниудад хуулийн хуульчаас эксүүлээд хууль хариуцсан дэд захирал хүртэл албан тушаалыг бол ашиж ирсэн. За, энэ хугацаанд бол миний хувьд энэ нийслэл хот болон улсынхаа төлөө хөгжлийн төлөө бол маш олон зүйлүүдийг хийхийг бол зорж одоо явсан. Маш олон шийдлүүд, гарцууд бол ингээ харагдаж байгаа. Тийм учраас өөрийн боловсрол энэ туршлага дээрээ тулгуурлаад нийслэл хотынхон хөгжилд өөрийн хувь нэмрээ оруулъя гэж шийдвэрсэн байгаа. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн 11-р тойрог сонгон хайрхан дүүрэг Монгодардын намаас нэр дэвшигч Намздын Баяр Чимэг. 2016 онд биднийг ажилд авахд сонгон хайрхан дүүргийн 8 сургуулийн 3 жил хичээлдэг. Цэцэрлэг төвлөгөөд оруулах гэж хүмүүс очролдог, суглаа суглдаг ийм нөхцөл байдал бидний өгцөн. Ханиадны улирал эхлээд дүүргийн нэгдсэн имлгийнх нь шалан дээр хүүхдүүд хэвтэх нөхцөл байдал бүр яг тулцсан ийм нөхцөл байдал бид ажил хүлээж авсан. Одоо сонгоны хайрхан дүүрэгт нэг сургууль 3 жил хичээлдэг байгаа. Хүндрэлтэй сургуулиуд байгаа ч гэсэн бид тэдийг зарим 1-2 сургуулийг байр түрээслэх замаар шийдэж байгаа. А бусад бүх сургуулиудыг бид нэр 2 ээлж рүү, зарим 1 ээлж рүү шилжиж орсон байна. Одоо сонгоны хайрхан дүүрэгт ашиглалтанд орохыг хүлээж байгаа мөн 10-р сургууль байна. Цэцэрлэгт нөгөө 80% хүүхдүүдэд хамруулна гэсэн зорилго маань биелсэн. Өнөөдөр аль нэгэн цэцэрлэгт хүүхдээ оруулах гэж дугааралдаг, суглаа суглдаг ийм асуудлууд бол огт зогссон. Тэгэ энийг бид нэр юу гэж хэлж байгаа вэ гэхээр би иргэдэд юу гэж тайлбарлаж байгаа вэ гэхээр сургууль 2 ээлжтэй болсноороо хүүхдүүд цэцэрлэгт явснараа сонгоны хайрхан дүүрэг бүр хөгжөөд хөгжинд төлж урж байгаа юм байхгүй. Энэ бол зөвхөн сонгоны хайрхан дүүрэг хоцрогдлоос арилгах хөрөнгө оруулалтыг өнгөрсөн 4 жил бид хийлээ. Хүүхдүүд сургуультай явах ёстой, хүүхдүүд цэцэрлэгт явдаг байх ёстой. Имлэгт хүүхдүүд орон дээрээ тухтай орчинд хэвчэл байх ёстой. Бид энэ асуудлуудыг шийдсэн. Гэхдээ одоо сонгоны хайрхан дүүрэх дараагийн хөгжлийн асуудлуудыг ярих ийм цаг үе тулгараад байна. Дүүргийн хэмжээнд бид нар Кембриж хөтөлбөрийг ярьж байна. Одоо 3 имлэг баригдаж байна. Би дахиад имлэгийнхээ тоог яаж сайжруулах тухай ярьж байна. Дүүргийн хэмжээнд эконойлыг ярьж байна. Дахин төлөвлөлтийг бас ярьж эхэлж байна. А эдгээр зүйлүүд бол харин жинхэнэ сонгоны хайрхан дүүргийн хөгжлийн талаарх яриа юм. Тэгээд ирэх 4 жил бид энэ асуудлуудыг ярина. Сонгоны хайрхан дүүрэх замын бөгөлрөл маш их болж байгаа. Үүнийг бид шийднэ. Энэ бол жинхэнэ сонгоны хайрхан дүүргийн хөгжлийн хөрөнгө оруулалтууд байх учиртай гэж ингэж бодож байна. Амьдралын таатай орчин бүхий эрүүл цэвэр хот. Хотын иргэдийн эрүүл цэвэр амьдралын таатай орчин бий болгоно. Улсын нийслэл Улаанбаатар хотын иргэдийн амьдрах болон бүрэлэн буй орчны аюулгүй байдал, эрүүл цэвэр амьдралын таатай орчин бүрдүүлэхээр зорилт тавин ажиллаж байна. Үүнийг хэрэгжүүлэхийн тулд эхний ээлжинд хог хаягдлыг ангилан ялгаж, цуглуулж тээвэрлэх дэвшилтэт цог зарах технологи нэвтрүүлж, хог шатааж эрчим хүч гаргах, дахин боловсруулах үйлдвэрүүдийг дэмжих замаар төвлөрсөн цэвэр дарж булагдах хог хаягдлыг хэмжээ гэр хорооллын нүхэн жордон шинжилгээд эдийн засгийн дэмжлэг үзүүлж, бохир цуглуулж тээвэрлэх, байгаль дээлтэй аргаар устлах арга технологи нэвтрүүлэн хөрсний бохирдлыг багасгах. Нийтийн эзэмшлийн зам талбай, нийтийн тээврийн автобус, автобусны буудал, зогсоол, тогтчлтийн элементүүдэд угаалга, халдвар хөдөлгөөлтийг тогтмол хийдэг болно.
Дээсэлийн Монгол Ардын намын хороо. Отын хөгжөлд хүчээ нэгтгэе. Ахмадын өргөө шинээр байгуулагдж байна те. За мөн төрийн үйлчлэгийг иргэдэд илүү ойртуулах үүднээс иргэдэд үйлчлэгийг төв одоо шинээр баригдаад удахгүй дуусгах гэж байна те. За үүнээс гадна бол нийтийн номын сан өмнө нэг номын сантай байсан. Одоо бид нар дөрвийг шинээр бариад одоо тав нийтийн номын сантай болж байна те. Сонгой хайрхан дөрвөг маань сүүлийн 30 жилийн хугацаанд хийгдээгүй нэг том хөрөнгө оруулалтын асуудал бол дүүргийн хэмжээнд бол 3 эмнэлэг бол шинээр одоо баригдсан байгаа. Шинээр гэр болж байгаа залуучуудтай зориулаад иргэдэд үйлчлэг төвийн дээр нь бол гэрлэх ёслолын ордон өргөөг бол бид нар бий болгох гэж байна. Соёлын ордон маань бас байгуулагдаж байна тийм. Одоо удахгүй ашиглалтанд орох гэж байгаа. Бараг 80-90% барилгын гүйцэтгэл нь явцсан. Залуучууд маань ядаж л заавал автсанаас хол явж кино үзгүйгээр гэрийнхээ хажуудал цайхан кино театр кино үзээд бусад урлаг соёлын бусад дугуйлах хэсэгт амрагдахаар болж байгаа тийм. Баяр шинж дарга бидний бас ярилцж байгаа зүйл бол зөвхөн төсвийн хөрөнгө оруулалтаар одоо хөгжлийг авч ирэх гэвэл хэцүү. Тэгэхээр гадаадын зах зээл дээр байдаг ямар хөрөнгө оруулалтуудыг татаж болох вэ? Ямар байгууллагатай хамтарч ажиллаж болох вэ гэдэг талаар одоо урдны туршлага бас байгаа. Жишээлбэл манай дүүрэгт баригдсан Номын сангийн нэгэн жишээлбэл гадаадын төрөмс байгууллагын хөрөнгөөр 140-50 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн. Одоо энэ гэрэлтүүлгийн ажил байгаа тийм ээ? Тийм, гэрэлтүүлгийн ажил байна. Бүтэн сонгоныхын дүрийг бид нар бүтэн гэрэлтүүлнэ гэсэн юм зорилго тавьсан. Одоо яг энэ зорилт маань хэрэгжих. Яг хэрэгжиж эхэлж байна. Удахгүй одоо бүтэн гэрэлтүүлэх ин төслийн нээлтгэн энэ Австрийн засгийн газар, Монголын засгийн газар хоорондын гэрээний дагуу баг бид нийлээд баг 4 жил 5 жил хөдөллөө тийм. Одоо 7 сая еврогийн хөрөнгө оруулалтаар сонгоны хайхын дүр бүтэн гэрэлтгэн. Гэрэлтүүлэг бол айгүй сайн гэрэлтүүлэгтэй болж байгаа. Жишээлбэл одоо миний амьдарч байгаа гудам ер нь гэрэлтүүлэг их муутай байсан. Сүүлийн 2-3 жилд бол гудам болгонд гэрэлтүүлэг тавигдсан. Манай гудамд л 5-6 гэрэлтүүлэг байсан. Нийтийн зөвлөлийн зам талбай дээр нэлээд сайн гэрэлтүүлэг байсан. Сонгойхон дөрвийн манай дөрвийн 19-р хороод гэрэлт гудамж хийсэн. Тэргээр ер нь алхаж явхад ер нь нэлээд гоё. Залуучууд ер нь зүг болсон цагаан өнгөрөдөг гэж бодож байна. Араа залуучууд тэрүүгээр их явж өнгөрдөг гэх юм уу те. Өчнө өөрсдөө тэгэхээр яг тэрийгээ дагаа соёл нэмэгддэг гэсэн. Тэнтэй л адилхан юм. Залуучууд нэрт би хаагаад зөв соёл таавж явах болох гэж байна шүү дээ. Жишээлбэл манай орон дээр одоо зам сурын ажил гэрэлтүүлэг те. Залуучууд бид ингэ зүв болсон үг талбай амал энтрээс ихлээд зөндөө юм хийж байгаа. Залуучууд руу хандсан юм хийж байгаа. 2020 оны сонгон хайрхан дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурал нэр дэвшигчд дүүргийнхээ аслагдсан хороодод нийтийн тээврийн үйлчилгээний чиглэлийг нэмэгдүүлж ажиллахаа мөрийн хөтөлбөр дутуусгажээ. Их хотын аль ч хэсэгт амьдарч байгаа иргэд төрийн үйлчилгээг ижил төвшөнд авах хэрэгтэй. Хотын хөгжөлд хүчээ нэгтгэе. Нэг иргэн нэг бүртгэл гэсэн хөтөлбөрийг бол бид нар эрчимжүүлээд бол ажиллах шаардлагатай байгаа. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр иргэдээс нэг л удаа мэдээлэл автаа тогтолцоог бий болгоё гэж байгаа тийм. Одоо сонгоны хайрхын дүүрэгт бид нар агаарын бохирдлыг өнгөрсөн жил засгийн газрын төвшөнд, нийслэлийн төвшөнд, улсын төвшөнд нийлээд 50 хүртэл байр бууруллаа. За энэ ажил ихээс цааш үргэлжлээд явна. Гэтэл сонгоны хайрхын дүүрэгт залуучууд, хүүхдүүд яг л энэ төвийн одоо үндсэн сэргийлт хүрээлэн шиг тийм орчинд хүүхдүүд кофе уугаад юм уу, цайгаа уугаад тэндээ сайхан зогоолаад ангиараа тэрч нөө бидний багд бол хичээлээ зэрэг зүрэлд очиж уншиж ирдэг байсан. Тийм нөхцөл байдлыг бий болгох нь бас одоо яг бид хоёрын ярьж байгаа юм зорилго байгаа. Жишээлбэл орбитэд том хэмжээний эсрэг түрээлэн нийслэлийн өрнөг оролдоор өнгөрсөн жил бид нар хийдсэн. Одоо бид нар хамбын овоон дээр бүр үндэсний эсрэг түрээлэнгийн хэмжээний том эсрэг түрээлэн хийхээр ингээд зург төсвөн гарсан. Энэ болохоор дотордтой хилмигдсэн туршлагыг хүндэтгэх юм сүнтэй. Тэгээд маш том хэмжээний газар нутгийг хамарсан, 10 орчим га газрыг хамарсан ийм эсрэг түрээлэн бий болгохоор зорж байгаа бид хоёр. Тэгээд энэ бол олон тэрбум төргийн хөрөнгө оруулалт. Гэхдээ одоо энэ гэр хорооллуудын дунд дүүргийн яг зүрхэн дунд ийм том газар зэрэг төрөлийг хийх тийм талбай юунаас өр олдохгүй. Тэгээ энийг бид хоёр бол эх 4 жилдээ ажил хэрэг болгоно гэж байгаа. Хог айдлын асуудал байна тий. Улаан чулуутын хогийн цэгийг бол их олон хүмүүс ярьдаг тий. Энэ одоо хоймортой хогийн цэг нь байдаг. Тэгээ ингээ хог үнэртдэг гэх мэтлэн. Ер нь бол улаан чулуутын хогийн цэгийн талбайч нь бол нэг 20 га талбай амарч байгаа тий. Эндээ одоо нэг 8 га нь бол одоо нөхөн сэргээлт хийгдээ явж байна. Цаашдаа бол 2023 он гэхэд бол энэ хогийн цэгийг бол хаагаад бүрэн одоо нөхөн сэргээлтийг хийгээд хийнэ гэсэн төлөвлөгөөтэй явж байгаа. За манай намын мөрийн хөтөлбөрт орсон байгаа 2-3 зүйл байгаа. Нэгдүгээр
сонгоныхын дүүргийн үед баян шүү дэдүү байгуулагдсан. Үүний үрээн баян шүү маань цэвэр бохор усны болон юм шугамд холбогдсон. Тэгээ ихний цэцэрлэг бол инкубатор дүү байгуулагдсан. Үүнийг дагаад айлууд тэр шугамнаас авч ашиглах юм боломж бүрдэж байгаа. Хамгийн гол шийдэл бол өөрийнхөө байшинг өөрийнхөө өмчилж авсан хашаандаа барьсан байшингаа юм орчин үеийн шийдлээр шийдсэн шийдвэл ногоон хөгжлийн зээл олгохоор байгаа. Тэгээ ногоон хөгжлийн зээлийг бол бид их дэмжих хэрэгтэй. Айл болгон урд нь ярддаг байсан өстой жинхнээсээ жижиг жижиг бичил байдлаар өөрсдөө асуудлыг шийдээд өөрсдөө тэр хэрэглээнийхээ их багыг өөрсдөө тохируулад тэгээд тэр халуун хөйдөөс болон дотроо өөрсдөө нойлон шийдчих ийм боломжууд орчин үед маш олон шийдлүүд гарсан. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуулийн сонгуулийн 11-р тойрог сонгон хайрхан дүүрэгт Монгол Ардын намаас нэр дэвшигч жигжиг сүрэнгийн самдаг сүрэн. Гэр хорооллын халаалтыг олон төрлөөр шийдэж агаарын бохирдлыг 70-80% хүртэл бууруулна. Эхний ээлжийн төвийн гэр хорооллын айлурх, аж ахуй нэгж байгуулгыг төвлөрсөн тулаан хангамжинд холбох ажлыг үе шаттай хэрэгжүүлнэ. Улаанбаатар хотын гэр хорооллын айлурх, аж ахуй нэгж байгуулгыг цахилгаан халаагуураар халаах техникийн боломжийг бүрдүүлнэ. Цахилгаан эрчим хүчин толбогдоогүй айлурхийг төвийн шугам толгож, гэр хорооллын айлурхийн шүний цахилгаан эрчим хүчийг өнгөлөг ажлыг чанаржуулах ажлыг үе шаттайгаар хэрэгжүүлнэ. Батын хөгжилд хүчээ нэгтгэе. Тэгэхээр сонгайхын дүүргийн маань нэг давуу тал одоо бусад дүүргэдэд харьцуулахад энд үйлдвэр болон барилга байгууламж барих одоо газрын асуудлыг шийдэх боломжтой. Энэ давуу талыгаа бид нар бас ашиглаад цаашдаа бас энэ үйлдвэрийн байгууллага, барилга байгууламжийг сонгайхын дүүргэд барих асуудалтай бас дэмжлэг үзүүлэх замаар ажлын байрыг нэмэгдүүлэх бас гарч шийдэл байгаа гэж ингэж харж байгаа юм аа. Эмэлтийн Хөнгөн үйлдвэр технологийн паркийн ажил байгаа. Энэ ажлыг бид нэгчмжүүлнэ. За үүний дараа болохоор өрхийн аж ахуй болон жижиг бичил бизнес эрхлэгчдэд бол баг хүүтэй зээлд хамрагдах боломжийг олгоно гэж бид нар одоо зорилт тавьсан байгаа. За үүнээс гадна бол бас ажлын байрыг нэмэгдүүлэхийн үүднээс бол өнгөрсөн хугацаанд бид нар эмэгтэйчүүдийн хөгжлийн төвдөгчдийг бол хоёр төвийг бол байгуулсан байна. Энэ маань болохоор 40-с дээш насны эмэгтэйчүүд хамтраад тэн дээр гар урлал болон тэ эсхий идэлүүдийг хийж үүгээрээ бас орлоготой болох боломж бол би болсон байгаа. Цаашдаа энэ төсөл хөтөлбөрийг бол бид нар үргэлжлүүлээд ажиллана гэж харж байгаа. Гэх мэтчлэн ажлын байрыг нэмэгдүүлсэн энэ бодлогуудыг бол мөрийн хөтөлбөртөө хэрэгжүүлэхээр заасан байгаа. Бид бүхэн энэнийхээ хэрэгжилтийг хангахын төлөө тууштай ажиллах болно. Сонгоныхын дүүргэдэд 7000 орчим хөгжлийн бэрхшээлтэй иргэн байна. А гэтэл яг энэ иргэдийн цаана бас яг адилхан 7000 аав ээж ах гэж нар тэр хөгжлийн бэрхшээлтэй иргэдээс дутахгүйгээр бас их хүнд бэрхшээлийг туулж явдаг. Эдийн засгийн болоод сэтгэл санааны хувьд тасарх олон бэрхшээлийг туулж явдаг. Энэ хүмүүсээр хандсан тэр хүмүүсийг нийгэмшүүлэхэд зориулсан ийм ажлуудыг намын зүгээс мөрийн хөтөлбөртөө тусгасан сургалт хүүхдүүдэд яаж явуулах юм тусгай одоо ийм хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд зориулсан сургалт зэргийг байгуулах талаар ээж аавуудын сургах талаар сонгон айхын дүүргээс бол тусгай санаачлаад хороо болгон дээр хөгжлийн бэрхшээлтийн нэг ажилтныг яг энэ хөгжлийн бэрхшээлтийн иргэдийн нийгмийн асуудлыг хариуцах чиглэлээр яг зовлон үтсэн бол илүү их ойлгоно шүү дээ. Тим ажилтар ажилуулахар бид нар төлөвлөсөн байна. Манай намын мөрөөдөл хөтөлбөрт нийслэл хөтөл маань цаашдаа шинжлэх ухаан, технологи, инновацийн төв болохоор заасан байгаа. Бид залуу хүний хувьд бол энэ зорилтыг хэрэгжүүлэхийн тулд тууштай ажиллана. Тэхээс ч өөр арга байхгүй. Угаасаа ирэх одоо энэ ирж байгаа он жилүүд бол дандаа өндөр технологийн юм ирэн үе байх болно. Баяр шингээр маш сайн мэдж байгаа. Одоо нэг тоглоом зохион бүтээсэн компани, эсвэл нэг аппликейшн бүтээсэн компани юу манай Эрдэнэс одоо таван толгой компаниас хамаагүй илүү үнэтэй ашиг олж үнэтэйгээр зах зээл дээр үнэлэгдэж байгаа ийм зам ирж байна. Бидний өмнө тулгамдсан байгаа энэ нийтийн тээврийн үйлчилгээ, авто замын төвжирэл бүгд дандаа ийм шинжилгээ ухаан, инновацийн ийм одоо хүчээрл шийдэгдэхэр ийм ажлууд. Тэгэхээр бид ийм технологи хөгжүүлэхээс гадна технологи бүтээдэг залуучуудыг бас бий болгож хөгжүүлэх ийм чухал үүрэг ирэх жилүүдэд оногдож байна. Энэ 4 жилд бид нар тэр шинжилгээ ухаан, инновац, өндөр технологийн ийм хэлхийг хөгжүүлэх гэдэг нь бол бидний бас маш том зорилт байх болно. Үүний төлөө бид хамтдаа нийслэлчүүдтэй хамт ингэж зүтгэж ажиллана. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн 11-р тойрог сонгон хайрхан дүүрэг Монгол Ардын намаас нэр дэвшигч Намздын Баяр Чимэг. Батын хөгжилд хүчээ нэгтгэе.
Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын замын хөдөлгөөн тэг зогсолт зарлаж, эрх мэдэлтнүүд, улс төрчид энэхүү тэг зогсолтыг хэрхэн засах, замын ачааллыг бууруулах тухай ярихдаа эгэл жирийн ард иргэдийг хувийн таксинд явуулахгүй, дугаарын хязгаарлалтыг бүтэн ээлжтэй болгоно гэх мэт ард иргэдэд тоншсон, төлөгсөн, зодсон, дарамтлсан шийдлийг онцлон хатуурх нь даанч санаа зовмоор. Таксид явуулах гэсэн шүү дээ. Таксид явуулахгүй байх ямар боломж вэ? Тэ хөө иргэдэг тэ. Учир нь энэ бүх хоёр урсгалтай хавчиг нарийн замын гол бүрүүд нь хуучнаар Монгол Ардын Хөсгөлт нам буюу одоогийн Монгол Ардын намын өсгөн бойжулсан хотын фракцийн хууль бус газар болголт эрх мэдлээ дагсан худал хуурмаг өөрийн сүлжээний гэдгийг эрх баригчдийн